Улс орны хөгжлийн түлхүүр бол хүн баялагийг хэрхэн үр дүнтэй ашиглах нь улс орон байгууллагын хамгийн чухал асуудал юм а. Өнөөдөр баялагийг хамгийн сайн удирдах буй тэрл улс орон байгууллага хөгжим дэвжиж байна. Манай улсад хүний нөөцийн удирдлага, хөдөлмөр аюулгүй байдал, эрүүл ахуйн асуудал бүх байгууллагуудад чухлаар тавигдах болжээ. Энэ бол байгууллагын хөгжлийн хамгийн зөв гарц юм. Манай багш нар өөрсдийнхөө заадаг хичээлийн дагуу хөтөлбөр боловсруулж, судалгаа хийж, нарийн нэг зэгцтэй мэдлэгийг бий болгосон. Хувь хүний чадамжид суурилсан чанарыг эрхэмлэгч Монголын цахим институт нь ээлжид сургалтандаа элсэлт авч байна. Үүнд хүний нөөцийн удирдлагаар мэрэгшүүлэх 1 жилийн ром диплом олгох сургалт. Энэ сургалтанд суралцсанаар та албан хэрэг хөтлөлт, офис менежер, удирдлагын сэтгэл зүй, санхүү нэгтлэн бодох бүртгэл, төслийн удирдлага, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуй зэрэг мэрэгчлүүдээс сонгон давхар сертификатаа төгсөх боломжтой. За бид Монголын цахим институт дээр хүрэлцэн ирээд байна. Бусад сургалтын төвийг бодвол Монголын цахим институт маань маш олон давуу талтай гэж би бодож байна. Урлагийн биднэрт бас цаг зав өгөө ажлын хажуугаар өөрсдийгөө хөгжүүлэх маш их шаардлага гардаг. Тийм болохоор би бас эдний төвийг сонгон суралцах гэж байгаадаа маш их баяртай байна. Бас тэрний хажуугаар би дүүтэйгээ хүрэлцэн ирсэн байна. За миний хувьд болохоор 1 жилийн сургалтыг сонирхож байгаа. Энэ дундаасаа хөтөлбөрүүд нь их таалагдж байна. Оюутан идэвхжүүлэх, оюутан хөгжүүлэх болон оюутан цагийн ажил хөтөлбөрүүд нь таалагдж байна. Монголын цахим институтын маань сургалтын хэлбэр гэвэл онлайнаар суралцж болдог, танхимаар суралцж болдог, Бямба гарагийн анги гэж байгаа, оройн анги гэж байгаа. Тэгэхээр суралцагч бүртээ ажил мэргэжлийн чиг баримжааг өгч аливаа нэгэн ажил ороход CV анкет бөглөх мөн бас өөрийгөө илэрхийлэх чадвар тэр болгоныг бас эзэмшүүлдгээрээ даваа талтай юм аа. Мөн бас ажлын байранд нас хүйс ажил мэргэжлийг харгалцахгүйгээр эндээс ирж бас үн төлбөргүйгээр ажлын байранд бас зурчлуулдаг юм байна. Мөн хүний нөөцийн удирдлага, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуй, хос мэргэжил эзэмшүүлэх 3 сарын ром диплом олгох сургалтанд тус элсэлт авч байна. Асуу компани нь Монголын цахим институтээр хамтарч ажилладаг бөгөөд бус сургалтын байгууллага зохион байгуулж байгаа мэргэжилтэн бэлтгэх сургалтын танилцах өдөрлөг өнөөдөр болоод өнгөрлөө. Ерөнхийдөө маш давуу талтай байна. Хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн мэргэжлэр мэргэжиж байгаас оюутнууд маань яг ажлын байртаа ирж танилцаад ажлын байранд хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуй яг ямар чиглэлээр явдаг үйл ажиллагаатай танилцаад явах нь маш чухал байдаг. Энэ утгаараа бус сургалтын байгууллагаас оюутнуудаа ингээд алгажуулаад явж байгаа нь нэлээд давуу талтай байлаа. Мөн бусад үйл ажиллагаануудаа бид нар бас цахим институтын байгууллагатаас хамтарч ажилладаг. Сургалт зохион байгуулах, за бие биенийгээ дэмжих талаараас нэлээд хамтарч ажилладаг байгаа. За манай байгууллага бол хөдөлмөрийн аюулгүй байдлын чиглэлээр бол энэ институтээс байнгын сургалт семинарыг авдаг. Цахим институттэй хамтарч ажиллаж жил гаруй нүүр үзэж байна. За энэ хугацаанд бол манай цахим институтэд хөдөлмөрийн аюулгүй байдлын ажилтнаар төгссөн ажилчнууд авч ажиллаж байгаа. Дээрх сургалтнуудаас гадна богино хугацааны эрчимжүүлсэн практик сургалтууд тогтмол явагдаж байна. Үүнд тулгата Монгол ухаан 5 хоногийн түрүүжилсэн сургалт, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн ажилтан бэлтгэх 21 хоногийн сургалт, хүний нөөцийн менежерээр мэрэгшүүлэх вакуумжуулсан 45 хоногийн сургалт, нэгтлэн бодох бүртгэлийн 1 сарын сургалт, офис менежерийн 14 хоногийн сургалт, аж ахуйн нэгж байгууллагын захиалах сургалтууд багтаж байна. Мөн оюутнуудаа үндсэн сургалтаас гадна урлаг, спорт, мэтгэл зан, эрдэм шинжилгээний хурал зэрэг идэвхжүүлж хөгжүүлэх төсөл хөтөлбөрүүдэд тогтмол хамруулдаг. Монголын цахим институт нь өдөр тутамд хөгжиж байгаа техник технологийн дэвшлиг ашиглан өөрийн оюун ухаанд үнэтэй хувь нэмэр оруулах боломжийг олгож анхдагч цахим сургалтыг ч явуулж байна. Төгсөгчдийг хамтран ажилладаг байгууллагын хүний нөөцийн албан даатгажуулж өөрийн хөдөлмөр зуучлалын төвөөрөө дамжуулан ажил зуучлах юм а. Сайн байцгаана уу, тамиртай энэ би мэдээ хүргэе. Монголын цахим институтэд хүний нөөцийн мэргэжлэр шийдвэр гаргах гэж байна. Хүний шийдвэр шүү. Чанартай боловсролыг цахим хурдаар. Чанартай боловсролыг цахим хурдаар. Сургалтын бүртгэл явагдаж байна. Хаяг баруун дөрвөн зам, Монголын үйлдвэрчний эвлийн соёлын төв ордны 203 тоод сургалтын чанар төгсөгчид чадварлаг багш нараараа илт ялгарах Монголын цахим институтэд суралцаж оюуны баялаг бүтээцгээе.